За, эндээс хоёр хөлөө дээшээ тааз руу өргөлөө, амьсгал ав гарахдаа буулгалаа. 2 3, цээжин бие хөдлөхгүй. 4 5 6 7 8 9 10 11 12. За, өвдгөө тэврэрлээ. Амръя. Гүнзгий амьсгал аваа гаргая. За, эндээсээ дээшээ өндийж ирээд суугаа байрлалд ирье. Хоёр гараа урагшаагаа сунгалаа. Амьсгал авахдаа нуруугаараа бөөрөн хийлээд урагшаагаа сунга аваад нуруугаа өргөлөө. 2 3 4 5. За, эндээс бүгдээрээ нуруугаараа буцаад доошоо гарч хэвтэнэ. Хоёр хөлөө дээшээгээ болголоо. Баруун хөлөө унагаалаа, зүүнийхээ унагаалаа. Хоёр хөлөө холбоод унагана. 3 4 5 6 7 8 9 10 11 12. За, өвдгөө тэврэрлээ. Нуруугаа суллая. За, гуяныхаа араас барьж авч байгаа нурууныхаа доод хэсэгт массаж хийгээд урагшаа хойшоо өнхөрлөө. Эндээсээ бүгдээрээ дөрвөн хөл байрлал руугаа буцаад ирье. За, эндээсээ гэдсээрээ доошоогоо харж хэвтээд хоёр гараа маатныхаа буланд авчрахдаа амьсгал аваад цээжээ сайхан өндийлөг, амьсгалаа гаргалаа, доошоо буулгалаа. Аваад өндийлөг, амьсгалаа гаргалаа, доошоо буулгалаа. За, 3 4 5 За, хоёр гараа матныхаа хажуу талд тавилаа. Баруун гар зүүн хөлөө дээшээ өргөлөө, буулгалаа. Баруун гар зүүн хөл 2 3 4 5 6. За, нөгөө талдаа аваад зүүн гар баруун хөл хоёроо өргөлөө. 1 2 3 4 5 6. Дээшээ өргөлөө. Амьсгалаа гаргахдаа буулгалаа. Хоёр гар цээжний хажууд. За, эндээсээ бүгдээрээ биеийнхаа баруун талаар харж хэвтлээ. Баруун хөлөө дээшээ өргөлөө. Зүүн хөлөө дээшээ өргөлөө. Тойрог зурлаа. Ташааныхаа үеэр 3 4 5 6. Бүгдээрээ нөгөө тийшээ тойрог зурна. 1 2 3 4 5 6. За, хоёр хөлөө нийлүүлж байгаа баруун хөлөө сайхан дээшээ ташааныхаа дотор талыг сунгалаа. 2 3 4 5 6. За, хөлөө суллаад бүгдээрээ биеийнхаа нөгөө талаар харж хэвтье. Баруун хөлөө ташааны хэмжээний зайтай өргөлөө, дотогшоогоо тойрог зурна. 1 2 3 4 5 6. Нөгөө тийшээ 1 2. 3, 4, 5, 6. За, хөлөө суллаад нөгөө талынхаа хөлийг сайхан сунгана. 1, аваа дээшээ, 2, хөл шулуун, 3, цээжин буй хөдлөхгүй, 4, 5, 6. За, хөлөө суллаад эндээс бүгдээрээ буцаад дөрвөн хөл байрлал руугаа оръё. Эндээс бүгдээрээ баруун гар зүүн хөл хоёроо сунгалаа. Амьсгал гаргахдаа товшлоо. 2, 3, гар шулуун, хөл шулуун, 4, 5, 6, дээшээ. За, эндээс нөгөө талдаа позоо давтна. Зүүн хөлөө сунгалаа. Баруун гарынхаа зүрээр сунлаа. Аваад дээшээ гаргалаа доош. 2, 3, 4, 5, 6. За, эндээс ташаагаа дээшээ өргөөд нохой байрлал руу оръё. Өөрийнхөө хөл рүүгээ алхаад нуруугаа бөөрөн хөлөө дээшээ өндийгөөд босоод ирье. Амьсгал авахдаа гарынхаа үзүүрээр дээшээ сунлаа. Амьсгал гаргахдаа матныхаа урагшаагаа алхаллаа. Plank pose барьлаа. Эндээс бүгдээрээ хоёр өвдгөө ширээ байрлалд авчираад, за, өвдөг чинь газраас хөндий байгаа. За, хоёр гараасаа өөрөөс түлхэнэ. Хоёр гарынхаа шуун дээр ирж болно. За, тэгээд барина. Короо сайхан мэдрээд буцаад хоёр хөлөө хойшоогоо живлээ. Plank руу орлоо. За, шуугаанаасаа өөрийгөө сайхан түлхэнэ. Өсгий рүүгээсээ сайхан өөрийгөө түлхэнэ. За, амьсгал гаргахдаа хойшоо ташаа хойшоо child's pose, хүүхэд байрлалд амаръя. За, эндээс ташаа хойшоо буцаад down dog, амьсгалаа аваад дээшээ бие өргөлөө. За, амьсгалаа авахдаа урагшаагаа хоёр гараараа алхлаа. Plank руугаа ирлээ. Хоёр өвдгөө ширээ байрлалд авчирлаа. Баруун хөлөө чанга хойшоо сунгалаа. Өвдгөө нугалж байгаад баруун тохойндоо авчираад товшлоо. Амьсгал аваад хойшоо сунга, гаргалаа. Зүүн тохойндоо авчираад товшлоо. Аваад хойшоо сунга, хамар доороо ирлээ. Нөгөө хөлийнхөө өвдгийг өргөлөө. Короо сайхан мэдэрнэ. За, өвдгөө нугаллаа. Хойшоо хөлөө сунгалаа. За, эндээс позо нөгөө талдаа зүүн хөлөө хойшоо сунгалаа. Өвдгөө нугалж байгаа зүүн тохойндоо авчирлаа. Аваад хойшоо сунга. Амьсгал гаргахдаа баруун тохойндоо авчираад товшлоо. Аваад хойшоо сунга. Хамар доороо авчирна. Нуруугаараа сайхан бөөрөн хийлнэ, баруун өвдгөө өргөнө. За, эндээс хөлөө суллаад ташаа хойшоо хүүхэд байрлал руу оръё. Амаръя.